Монгол Алтайн нурууны үргэлжлэл мөнхийн мөсөн дуулахтай их богд уул алсын алсдад дүнхийн харагдана. Аяа тэр оргил хөрвөл мөнж сайхнаа. Хан гард болоод хажин дүүлэн нисгсэн хамаг юм тэндээс алган дээр байгаа юм шиг тодоос тод харагдана да. За яах вэ? Амьдрал гэдэг хэдэн түмэн бартаатай учраас хүн болгон хүссэн тэр оргилдоо хүрч чаддгүй байж болох юм аа. Гэхдээ яах вэ? Шатар гэх их спортод хүчин зүтгэж алдар гавьяаны оргилд хүрч чадсан шатрын спортын эмэгтэй мастеруудын нэг Монгол улсын 2 дахь удаагийн аварга Базрын Эчин хорлоогийн туулсан түүхэн амьдралыг судалж энэхүү киног бүтээлээ. Эчин хорлоо бол Баян хонгор буюу сайн ноёнхон аймагтан зурхай, хил соёл, хөгжим, уламжил ларан алдартай ламын гэгээний шавийн уугуул шатарчин хүн. Шатар чулуу хэмээх дэлхийд гайхагддаг түүхэн бүтээл байдаг энэ утгаас домогт шатарчин эмэгтэй төрсөн цаана нарийн учир жамсантай буйцаа. Эчин хорлоо багаасаа сэргэлэн цовоо, ой ухаан гоц, өвөрмөц содон хүүхэд байжээ. Харсан сонсноо мартна гэж үгүй. Тэрээр аавын 2 дахь охин болж хорвоод мэндэлжээ. Аав Базар нь үлзийд сумандаан төдийгүй Баян хонгортоо нэрд гарсан мундаг дархан хүн байлаа. Чухам хүү Баян хонгор аймагт 3 үеийн уран дархан хэмээн алдарсан дансран, дагдан Базар нарын удмын үргэлжил нь Эчин хорлоо авраг билээ. 1936 онд Маршал Чойболсонг Баян хонгор аймагт айлчилахад дагдан дархан өөрийн гараар уралсан 12 жилийн дүрстэй 12 түлхүүрээр онгойдог 12 өргөс нь араасаа цоврч ороод цойжлогддог их биеийн дээрээ товгор үлзий хийтэй том цойжийг бэлэглэж байсан төвхтэй. Маршал Чойболсон тэр цойжийг ихэд тоож дагдангийн ур ухааныг магтаж тэрхүү бэлгийг улсын төв музейд шилжүүлж байжээ. Аав Базар нь шатар сайн нүүдэг нэгэн байж нагад зах сэнгээхүү аав хоёр нь шатар өөрөө суучхвал салнаа гэж үгүй. Тэдний тоглохыг жаал охин Эчин хорлоо сониучрхан харж зогсдог байлаа. Удалгүй Тэмээ морь яаж нүүдгийг мэдээд авч. Тэмээ морийг бодвол тэрэг бирс хоёр хавьгүй илүү хүчтэй болохыг бас л олж харав гинэ. Эмэгтэйчүүдийн дотроос ирээдүйн Монгол улсын шатрын 2 дахь аварга Эчин хорлоо шатрыг ингэж сурсан байдаг. Төрөлхийн авьяас бэлэг ой ухаан гэдэг юм билээ. Нэг мэдхэд Эчин хорлоо нас биеийг гүйцэж 1950 онд айлд морджээ. Хамгийн гайхалтай нь нөхөр Гончиг бат нь шатар сайн тоглодог залуу байлаа. Онаах Гончиг бат битэрвэл төрсөгт хоёрын хөхөд Гончиг бат хожим нь шатрын 1-р зэрэгтэй тамирчин болсон юм. Эр нөхөр нь гадуур дотоорх ажлаа хөөцөлдөөд явж байхад айлын ихнэр хүн гэртээ шатар өрөөд сууж байна гэж юу яах вэ? Шатар гэдэг хэр варгийн хүний шарыг гоцолцуулдаг, цаг их бардаг амаргүй наадам. Чи минь нүүгэл нүүж бай да. Би хоол ундаан бэлдээ. Гэр орноон цэвэрлчихье гэд сууж байдаг өөжүү дотортой хань ховорхон л тааралдах байх. Шатар тоглохыг бол энэ ааваасаа сурсандаа манай шатар тоглох хүн байсан. Хажуугаас нь хараад мори яад нүдээ Тэмээ яад нүд яасан ингээд уцын нь болох харсаар бас үйл нь нэг нүүдэл мэддэг болсон. Тэгэхэд манай бол эмэгтэй хүүхэд бол шатар тоглох гэж яг ах чинь харин харыг тэргээл бас тэгдэл байсан. Тэгэл би энэ тий яагаад гэсэн дэр шатрыг л тоглох нь дэрэгд начаа суучдаг юм биш. Тэгээд том болоод айл гэр болоод манай гэр бүлийн хүн бас шатар тоглодог хүн байсан. Эчин хорлоо ихчийг энэ шатрын аварга шатарчин болох энэ өрөг талбарт бол бэлтгэн дасгалжуулж байсан нэгэн томоохон дасгалж өгч нь бол Гончиг бат ах юм байгаамаа. Ер нь шатарчин хүний жаргал зовлонг шатарчин хүн л ойлгондоо. Ажил төрлийнхөө зай завсраар Гончиг бат Эчин хорлоо хоёр шатар тавина. Яван явсаар эхнэр нь нөхөртөө дийлдэхэн байх нь тэрэ. Хурдан сэтгэдэг, хэд хэдэн нүүдлийг төрүүлж хардаг. Давхар бодож чаддаг асар их авьяас Эчин хорлоод
ийхүү нуугдж байлаа. Тэр нь тоглолтын үеэр илүү тод илэрнэ. Манай ганчигт бол одоо малын тооллого болоход ганчиг батх явдаг. Сайн пейх сайн зогсдог, шатар сайн тоглодог. За тэгээд базар дархны гэдэг шатарчин өвгөнтэй очиж шатар тоглож байгаад сүүлд нь одоо охинтой асууж олон сайхан хүүхэд гаргаад анхны одоо шатрын улсын шатрын аварга болж исэн 56 онд. Тэгээд тэрнээс хойш одоо олон шудаа аварга болаацалдаж 1-2 дугаар байранд 3 дугаар байранд орж байсан. Хэрвээ нөхөр нь шатрын талаар А Б-гүй нэгэн байсан бол эчин хорлоо аварга шатарчин болж чадаач уу үгүй ч үү хүний хувь тавилан гэж. Эчин хорлоо 23 нас хүрчээ. Нэг өдөр нөхөр нь удахгүй аймгийн шатрын аварга шалгаруулах тэмцээн болох юм байна гэсэн мэдээтэй хурж ирлээ. Эчин хорлооч угийн хүлээцтэй нэгэн учир түүний царайд баярлсан, сэтгэл хөдлсөн ямар ч шинж байдал илэрсэнгүй. Энэ бол жинхэнэ шадарчин хүнд байх ёстой хамгийн чухал шинж чанар билээ. Ийхүү 1954 онд аймгийнхаа аварга шалгаруулах шатрын тэмцээнд анх удаа орж хүчийг үзлээ. Тус тэмцээн эчин хорлоогийн ой ухааны хүч тэнхийг шалгасан томоохон шалгуур болсон юм. Хэн төрүүлсэн нь хэдэн сарын дараа Улаанбаатарт болох улсын аварга шалгаруулах шатрын тэмцээнд оролцох ёстой байлаа. Эчин хорлоо өрг бүртэн яралт байгуулсаар аймгийн аварга шадарчнаар шалгарчээ. Түүнд асар их ирээдүй байгааг аймгийн энэ тэмцээн нотлон харуулсан юм. Тийм учраас шатар бол азийн тоглоом биш, цэвэр оюуны тоглоом. Аймгийн залуу аварга эчин хорлоо улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцохоор Улаанбаатар хотод хүрэлцэн илээ. Ажил ихтэй улмаас түүнд бэлтгэл сургуульд хийх ямар ч боломж байсангүй. Ёстой л бор зүрхээрээ хотын мундагчуудтай үзэж тарах боллоо. Хөдөө нутгаас ирсэн дээр нь нас залуу гэхэд сүрхий нүүж байна шүү гэсэн яриа дорхноон дархлаа. Шин өрөг бүр дээр эчин хорлоод шинэ боломжууд харагдаж байлаа. Олон өдөр үргэлжилсэн анх дугаар тэмцээнд 14 шилдэг тамирчин өрсөлдсөн юм. Эчин хорлоог ганцхан хүн хоцсон энэ тэмцээний 5 дугаар байрын шагналт Өмнөгов аймгийн шатарчин Буянхүү байлаа. Харин Дорндын шатарчин Бямбаатай тэмцэж улмаар Бямбаа 12 оноогоор төрүүлж, эчин хорлоо 11.5 оноогоор удаалж улсын аваргын мөнгөн медаль хүртсэн байна. Энэ бол үнэхээр анхны том шагнал, анхны том амжилт байсан юм. 1956 онд эчин хорлоо улсын аварга шалгаруулах 2 дахь удаагийн тэмцээнд Баян хонгороос ирж оролцлоо. Энэ тэмцээнд мөн л 14 тамирчин өрсөлдсөн бөгөөд эчин хорлоо 11 хожлоор тэргүүн байранд шалгарч улсын аварга цол хүртлээ. Эчин хорлоо 24 хүнтэй залуу тамирчин гэхэд тун хэрсүү хийгүй тоглодог нэгэн байлаа. Хүү алдсан ч, бод алдсан ч үл шантарна. Хүнд байдлаас гарах нөхцөл боломжийг шуурхайлан хайна. Олон хувилбарыг бодол санаандаа ургуулна, босгоно, эрг зүүлнэ, уралдуулна. Эцэст нь хожлыг өөрийн талд авчирна. Адтай, авгаалжтай шатарчин гэж эчин хорлоог л хэлнэ. Хурц ухаантай Кэрвишийн хорлог дэмжиж байсан бол энэ голон удаа төрүүлэх юм байсан. Ламын гэгээний 370 жилийн ойн эрдэм шинжилгээний хуралд улсын аварга эчин хорлоо уригдан оролцсон юм. Түүний хань Гончиг бат ламын гэгээний удмын хон. За би Баянгор аймгийн Жинс сумын Хөнөдөн гэдэг газар төрсөн. Ламын тарган дөр одоо Лусан Пэрлэ тагамдын төрсөн дүүгийн хөөхтийн хөөхд Гомбэрэнсэн гэж ба. За энэ манай авга Шагдрын содмон гэдэг Хүсгэл аймгийн Досон Сэнгэлийн хүн. Манай одоо аавын томах Данзан гэж хүн байсан. Бид нар бол Данзан ах бол 60-аад оны үед манайд ирж байхад нь мэднэ. Тэгээ Данзан ахын минь одоо өөр хүүхдүүдийнх нь хүүхдүүд бид бүхэн бас хоорондоо их холбоотой. Анчиг батах гэргийн Ичи хорлоо гэж одоо манай ах их хоёр. Ичи хорлоо гэж бол Монголын шатрын спортод
одоо бүр өөрийнхөө нэрийг мөнхөлсөн шатрын спортын мастер. Тэгээ бид өнөөдөр бас энэ их чихэн одоо энэ хөрөг нэвтрүүлэг кино хийж байгаа энэ баяр төөл явдалд би их талархаж мөн одоо их чихээ үр хүүхдүүдийнх нь ачцээ гус нарт нь бас бүгдэнд нь одоо эрүүл ад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Ингээд бидний эрхчлэлтэй бол Эч орлоо их чихэн шатрын энэ талбарт эзэлж байсан тэр он жилүүдийг дурсаж Эч орлоо их чихэн нэрмжит шатрын авраг шалрах тэмцээн зохион байгуулах гээд бид их олон сайхан арга хэмжээ төлөвлөж аймаг оронтой зөвлөлдөд бэлтгэл ажилдаа ороод явж байна. Энэ онд бол манай нутгийн аймгийн засаг дарга бас жаргал болон аймгийн орон нутгийн байгууллагууд аймаг орны хөдөлмөрчид ихээхэн өндөр сэтгэлтэй энэ аяг бас тэмдэглэл бэлтгэл ажилдаа ороод явж байгаад бид бүх их сэтгэл өндөр байгаамаа. Хорлоо бол төрхийн ав ястай хүн. Тэр ав ясаа өөрийнхөө төрмөл ав ястайгаа хуслуулж яахгүй. Ийм агуу шатарсан байсан. 1956 онд улсын аваргын алтан медаль зүүгээд нутагтаан очиход тэр үед аймгийн гүйцэтгэх захиргааны даргаар ажиллаж байсан Сүхбат гэдэг хүн Эчин хорлоо хүндэтгэн хүлээн авч үг хэлэхдээ хонгор нутгийнхан маань улсын аварга шадарчинтай боллоо. Ер нь Баян хонгор аймгаас спортын төрлөөр анхны аварга төрлөө гэж онцлон тэмдэглэж араасаа олон аваргыг төрүүлээрэ гэж өрөөж байсан гэдэг. Эчин хорлоо үнэн дэм Баян хонгор аймгаас улсын аварга хэмээх эрхэм дээд цолыг хүртсэн анхны тамирчин байсан билээ. Тэрээр хүрэх ёстой анхны оргилдон 25 настай дан хүрч чадсан юм. 1956 оны намар сайд нарын зөвлөлийн дэргэдэх биеийн тамир спортын хэргийг эрхлэх хорооноос нэгэн албан бичиг Баян хонгор аймгийн гүйцэтгэх захиргаанд иржээ. Тэр нь улсын аварга шадарчин Эчин хорлоог Улаанбаатар хотод шатрын спортын улсын шигшээд тамирч нар түүний нөхөр Гончиг Отыг улсын төлөвлөгөөний комисс төлөвлөгчөөр тус томилон ажиллуулсан. Генерал Хавгсран гэсэн гарын үсгтэй албан тоот байлаа. Тэр үед хөдөө орон нутгаас хотод шилжиж ирнэ гэдэг амаргүй даваа байсан үнэн. Эчин хорлоо ийхүү гэр бүлийн хамт ногоон гэрлэр улсын зардлаар хотод нүүн ирж нийслэлийн иргэн болсон түүхтэй. Найз нөхөд хамтран зүтгэгчд нь Эчин хорлоог ясны сайн тамирчин гэж магтана. 1957 онд Монголын эмэгтэй шадарчид анх удаа Хэлийн дээс алхаж Эрхүү хотын тамирчидтай уулзалт зохион байгуулахад багийн бүрэлдэхүүнд Эчин хорлоо хулганаа нар орсон байлаа. 14 тамирчин өрсөлдсөн энэ тэмцээнээс манай баг 9 хожил авч байжээ. Эчин хорлоо 1958 он зохиогдсон улсын аварга шалгаруулах 3 дугаар тэмцээнд оролцож 3 дугаар байр эзлэн хүрэл медалийн эзэн болж байлаа. 1958 оны улсын аварга шалгаруулах тэмцээнийг анх удаа нээлттэй зохион байгуулсан бөгөөд Эрхүү хотоос зөвлөлтийн нэрт мастер Павлио Чинково гэдэг тамирчин оролцсон байдаг. Харин Эчин хорлоо ганцаараа Павлио Чинковог хожиж эх орондоо гадаадын тамирчныг хоцсон Монголын анхны эмэгтэй шадарчин болсон түүхтэй. Павлио Чинково хожим нь зөвлөлт холбоод улсын 3 удаагийн аварга болж байсан бөгөөд олон улсын хэмжээний мастер цол хүртэж байжээ. 1960 он зохиогдсон улсын аварга шалгаруулах 4-р тэмцээнд 2 дугаар байранд шалгарч мөнгөн медалаар энгэрц олжээ. Эчин хорлоо Улаанбаатар хотын аварга шалгаруулах 1958, 1960 оны тэмцээнд өрсөлдөж аварга болж байлаа. 1961 оны Монголын бүх ард түмний анх дугаар спирткадын мөнгөн медальтан, 1963 оны 2 дугаар спирткадын мөнгөн медальтан, 1967 оны 3 дугаар спирткадын хүрэл медальтнаар тус шалгарч, мөн зохиогдсон Монгол Улсын их сургуулийн 35 жилийн ойн тэмцээнээс хүрэл медаль авч байсан. Харин 1971 он зохиогдсон 4-р спирткадад барилгачин нийгэмлэгээс оролцож багаараа хүрэл медаль, 1983 оны 7-р спирткадад хүч нийгэмлэгээс оролцож мөн багаараа хүрэл медалийн эзэн болж байлаа. Эчин хорлоо улсын аварга шалгаруулах 1968, 1972 оны 8, 9-р тэмцээнд өрсөлдөж шагналт 4-р байранд шалгарч байсан юм.
Үүний зэрэгцээ Монголын үйлдвэрчний эвлэлийн 1965 оны аврах шалгаруулах 7 дугаар тэмцээн, Улаанбаатар хотын үйлдвэрчний эвлэлийн 1975 оны аврах шалгаруулах тэмцээн, Монголын үйлдвэрчний эвлэлийн 3 дугаар спартакиадад оролцож аврах шатрагчнаар тус шалгаран алтан медалаар шагнуулж байсан байна. Үүний зэрэгцээ Монголын үйлдвэрчний эвлэлийн 1965 оны аврах шалгаруулах 7 дугаар тэмцээн, Улаанбаатар хотын үйлдвэрчний эвлэлийн 1975 оны аврах шалгаруулах тэмцээн, Монголын үйлдвэрчний эвлэлийн 3 дугаар спартакиадын аваргаар тус тодорч 3 удаа алтан медаль авч байлаа. Ер нь эчин хорлоо замчин нийгэмлэгийн аваргаар 4 удаа, хүч нийгэмлэгийн аваргаар 6 удаа, Монголын багш нарын аврах шалгаруулах тэмцээний аваргаар 6 удаа, барилгачин нийгэмлэгийн аваргаар 13 удаа тус шалгарч байлаа. За эчин хорлоогоо маань Улаанбаатар хотын аварга 2 удаа болсон. За Улаанбаатар хотын аварга гэдэг бол тэр үед ч одоо ч манай улсын хамаг одоо шилдэг шатарчид төвдөө төвлөрсөн байдаг. Тэгэхээр улсын аваргатай л адилхан одоо тим чансаатай улсууд орж төрүүлж байна гэдэг чинь бол эчин хорлоогоо одоо улсын аварга болсноос хойш үзүүлж байгаа бас л их том амжилтаа. За үйлдвэрчний эвлэлийн аварга шалгаруулах тэмцээн мөн улсын аваргатай адилхан орон нутгаас шалгараад мөн готоосоо шалгарсан улсууд ордог ийм бас улсын аваргатай адилхан зэндаанд болдог ийм тэмцээн байсан. За тэр тэмцээнд эчин хорлоогоо маань мөн 2 удаа төрүүлсэн. Тэгэхээр одоо эчин хорлоогоо маань бол ер нь одоо хэр зэрэг чансаатай, өндөр мэдлэг чадвартай, тоглолтын ур чадвар өндөртэй байсныг нь л харуулж байгаа хэрэг юм аа. Ер нь нэгэн үе энэ холгоноогоо бямбаагаа эчин хорлоо гурийн тунд л одоо дандаа аваргын төлөөний өрсөлдөх эрчимтэй явагддаг байсан. Энэ гурийн өрсөлдөөн бол бараг 10 жил үргэлжлсэн байгаа. Тэрүүний дараа нь одоо ахмад шатарчин болж явсан. Манай ханцран байна, бүжил хам байна. Эдгээр одоо залгамжлж гарч иж байна. Үүний зэрэгцээ Монгол улсын их сургууль цагдаагийн ерөнхий газрын аврах шалгаруулах тэмцээнд урагдан оролцож мөнгөн медаль авч байжээ. Эчин хорлоо 1988 онд улсын аваргын 20 дугаар тэмцээнд 57 настай даан оролцсон байдаг. Энэ тэмцээнд 32 шатарчин өрсөлдөхөд эчин хорлоо 15 дугаар байранд шалгарч ардаа 17 тамирчныг орхиж байлаа. Улсын аврах шалгаруулах тэмцээнд 11 удаа оролцохдоо 137 өрөг наадаж алтан медаль 1, мөнгөн медаль 2, хүрэл медаль 1-ийг хүртсэн байдаг. Шатрыг сурснаас надад ерөөсөн тэр жаргал цэнгэл баяр баясгалан бол ерөөсөн байнга надад энэ шатрыг өгч ийдгийг. Тэр тоглоод төрүүлэхдээ бас баярлаа. Хамт олонч баярлна, өөрөө баярлна. Монголын шатрын түүхэнд эчин хорлоо гэдэг бол мөнхийн одоо алтан үсгээр бичижүүлсэн ийм сайхан нэг мундаг буянтай буурлаагамаа. Би яагаад энэ ингэж хэлж байна гэхдээ зэрэг 1956 онд Монголд анхудаа улсын шигшээ баг байгуулахад тэнд анхны шигшээ багийн одоо бүрэлдэхүүнд орж батлагдаж байсан ийм сайхан анхны түүхтэй ийм одоо агуу шатарчин байна. Энэ одоо орчин үеийн энэ одоо компьютер, орчин үеийн энэ онол хөгжсөн ийм үе төрсөн бол эчин хорлоогоо яахаргүй байгалийн одоо өгөгдөлтэй байгалаасаа одоо шатрын авьяас нь заяагдсан одоо нор панцдгой шиг, баян аврах шиг, мөнхөд аврах шиг ийм сайхан түүхийг үлдээсэн уянтай буурал юм аа. Алдар шатарчин улсын авраг эчин хорлоо 9 хүүхэд төрүүлж өсгсөн Алдарт их хүн 1954 онд зохиогдсон улсын авраг шалгаруулах анх дугаар тэмцээнээс 1972 онд зохиогдсон улсын авраг шалгаруулах 9-р тэмцээн хүртэлх 18 жилийн хугацаанд эчин хорлоо 9 хүүхдийн ээж болсон байдаг. Тиймээс нь ялах нойтон хүүхдүүдийн төлөө хамаг анхаарлаа тавина. Илүүчилж болох цаг хугацаагаа зөвхөн тэдэндээ л зориулна. Улсын авраг шалгаруулах тэмцээнд оролцох шатарчдыг 1 сарын өмнөөс ажлаас нь чөлөөлж бэлтгэлд гаргадаг байлаа. Харин эчин хорлоод тийм боломж эс олдно. Тэмцээнд ороод нүүд суух зуур гинт хүүхдүүдийнх нь хэн нэг нь уйлах шиг, хэн нэг нь бүдрээд унах шиг санагдана. Бас хөгжинэр нь энэ мэт бодлыг сарниулсан,
Сэтгэлийг үймрүүлсэн явдал тэмцээний эд үеэр бишгүйтэл гарна. Ийм их ачааллын дунд байсан хэрнээ тэрээр улсын аваргын 7 удаагийн тэмцээнд тасралтгүй оролцож 6 удаа эхний байруудад шалгарч байсан нь түүний оюун ухааны асар их чадварыг илэрхийлэх нэгэн томоохон үзүүлэлт билээ. Шатар өөрөө агуу спорт. Шатрын тухай энэ дэлхийн нэрт шатарчдын хэсэг байдаг. Жишээлхэд Михаил Бажиник дэлхийн олон удаагийн аварга хүн. Шатар гэж юу юм бэ таныхаар гэж асуухад тэр хүн ингэж хэлсэн байна. Шатар бол шинжлэх ухаан, урлаг, спорт гурийн зөвц нийлбэр гэж хэлсэн байдаг. Түүний тоглосон үргүүдийг харж байхад санаанд оромгүй сонин сайхан шийдэл хувилбаруудыг хийсэн байдаг. Үүний зэрэгцээ Бямба, Хулгана, Ханд сүрэн нарын алдартнуудыг улсын авраг шалгаруулах тэмцээнүүдэд ихэнхдээ хожиж эсвэл ничиж байсан байдаг. Хэрвээ тухайн цаг үед гэрийн асрагч гэж байсансан бол бусдын адил бэлтгэл сургуультаа хийх боломж байсансан бол эчин хорлоо шатрын хэдэн ч удаагийн аваргаа шалгарах чадaltaй тамирчин байж дээ гэж бодогддог юм аа. Оргилд хүрсэн түүний зам шулуун дардан байгаагүй юм билээ. 50 хэд онд наачрын ноорон биелүүлчихсэн хүнийг тэгж хоошин тавина гэдэг бол энэ цухан үедээ их л муу юм. Тэр шинээр Монголын шатрын шигшээ багийн гишүүн болж ирсэн байхгүй. 62 онд ангуудаа манайд үндэсний мастер цол олгосон байхгүй тий. А тэгэхэд л сая нэг цол олгох, зэрэг цол олгоход нэг дүрм журамтай болсон юм шиг байна. Би тэгж боддتي. Тэгээ улсын аварга болсон хүн бол шууд мастер болно гэсэн юм тэрэнд заагдсан байхгүй тий. Тэгээд аварга болчоод мастер болчоод байхад нь тэрийг нэг хожиг өгсөн. Тэрэнд би одоо зүгээр нарийн учрыг мэдэхгүй тэгсэн мөртлөө жоохон эмзэглдэг те эн чинь айл хизээний аварга. Зөндөө олон чатрын тоглоод өөрийнхөө төвшинг харуулчихсан те. Тэгж яхаа чинь тэр цолын тэр хойно өгсөн. Тэгээд тэр нь ямар юм харуулж байгаа гэдэг зэрэг манай шатрын юм бас тийм яг дардан замаар яваагүй л ахгүй юу тийм ээ. 1999 оны одоо ихээр энэ юунд Баянгол дүүргэтний шатрын клуб шинээр байгуулагдсан юм аа. Тэгээ яг энэ мэрэгжлийн одоо чиглэлээр шатар жаахан сонирхдаг, шатарчдыг жаахан бас сонирхдаг байсан учраас тэнд очиод харсан чинь нэг юуны клубээр чинь улсын аваргуудын нэр байж байх юм. Тэгсэн миний мэддгээс одоо нэгчин хорлоо гэж нэг улсын аварга хүний нэр байх хэрэгтэй гэд үтсэн чинь тэнд байдгүй. Энэ яг нэг клубдээ ч алдаж болох юм гэсэн нэг ном эргүүлээд үзлээ шатарчдын тухай. Тэгээд тэрийг харсан чинь бас тэр улсын аварга нэгчин хорлоогийн нэр байхгүй. Тэгтээ энэ ямар учиртай юм бол энэ яагаад ингэж орхигдоод байдаг юм бол энэ хүн байдсан болов байдгүй болов гэж санаад нэлээд тийм гэднэсээр амтны сургаллаа да. Тэгсэн чинь байна гинэ. Байх Улаанбаатар хотод байна гэж юм. Тэгвэл нэг уулзгээд тэгээд амтны олны дэм тослонцаагаар уулзгээд одоо хуучин өнөөдөр сончин тэр хойно Монгол 3 дугаар сургуулийн урд байсан шүү дээ. Тэгээд тэнд уулзлаа битээ. Тэр бол одоо 99 оны 4 дугаар сарын одоо миний бодлоор бол тэдэн ч 4-нд байсан. Тэгээд уулзаад зургийг аваад тэгэж одоо зураг мөрөг авдаг байсан. Нэг хэдийн бичээд тэгээд бодчихсон чинь гачгаа нэг мартамгүй хүн юм да. Ягаад мартын гэж заахан бодоод тэгээд гарчгаа тэгээд мартамгүй чин хорлоо гэж ийм гарчгтай байд нэг юм бичлээ. Одоо улсын аваргын одоо анхны тэмцээнд оролцоод хоёр дахь тэмцээнд төрүүлээд одоо эхний 3 одоо улсын аваргын 3-нд нь ороод 3 иж үрдэл медаль аваад дараагийн шатраас холдохгүй 40-40 тоглосон ийм одоо Монголын шатрын дүүхэнд бол бас нэг одоо иж үрдэл медальтай шатарчд хатсангуйсан шүү дээ.
Тэр цагт хүчин төгөлдөр үйлчилж байсан дүрм журамд улсын аварга шалгарсан. Эсвэл улсын аварга шалгаруулах тэмцээнд эхний 2 буюу 3 дугаар байрыг 2 удаа эзэлсэн тамирчинд спортын мастер цолыг олгоно гэж заажээ. Иймд спортын мастер цолыг Ичин хорлоо аль 1956 онд авах байсан юм. Харин 1972 онд Дид мастер 35 жилийн дараа буюу 1991 онд түүнд спортын мастер цолыг олгосон байдаг. Дашрамт хэлэхэд спортын мастер цолыг сар бүр 50 төгрөг дагалддаг байлаа. Социализмын үеийн 50 төгрөг гэдэг их мөнгө байсан. Ичин хорлоод спортын мастер цолыг нөхөн олгоход Монголын шатрын холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан Эргэн Ламжав чухал үүрэг гүйцэтгэснийг хэлэхгүй өнгөрч болохгүй. Ичин хорлоо 2008 онд Монгол улсын их сургуулийн аварга шалгаруулах тэмцээнд 77 настайдаа урагдан оролцож 2 дугаар байранд орж мөнгөн медаль авч байлаа. Энэ бол түүний хувьд сүүлчийн тэмцээн байсан юм. Жилийн дараа буюу 2009 онд Ичин хорлоо 78-ны нас өдөр дээрээ тэнгэрт хальжээ. Тэрээр шатрын спортод ухамсарт амьдралынхаа 54 жилийг зориулсан манай Ахмад үеийн алдар тамирчны нэг байсан. Улсын аварга Ичин хорлоо 9 сайхан хүүхэд төрүүлж өсгсөн бөгөөд аж изээ, хүргэн бэрүүд олонтой, буянтай буурлуудын нэг байлаа. Тэднийгэн мэдээж хэрэг Тэнгэрийн удмаас харж байгаа. Тэгээд гонцгой тахын одоо 9 сайхан хүүхдүүд сайхан амьдарч ажиллаж байгаа. За би Монгол улсын аварга шатарчин Базрын Ичин хорлоогийн охин Наран гэрэл байна. Би ээжийнхэн бол 4 дахь охин нь манай том ихч Гончигбатын Наран туяа төр засгийн дээд шагналуулах Алтан гадас одонгоор бол шагнуулж байсан ийм хөдөлмөрч хүн юм байгаамаа. Би одоо энэ Базрын Ичин хорлоо гэж улсын аварга шатарчин энэ буурагийн одоо анхны бэрн байгаа энэ намайг Батбаяр гэдэг. Одоо өөрийнхөө аав ээж дээр 20 жил амьдэрсэн бодвол одоо хадам ээжтэйгээ болоод одоо урт удаан 30 жилийг бол хамт өнгөрөөсөн. Манай хадам ээж бол даруу төлөв ажилч хичээнгүй өөр хүүхдүүдийнхээ төлөө гэсэн чин сэтгэлтэй тийм буурай байсан. Одоо би энэ буураагийнхаа бэрн болж ирсэндээ их бахархаж байдаг. Том ихч Наран цэцгийн гэр бүлийнхэн. 2 дахь ихч Наран туяагийн гэр бүлийнхэн. 3 дахь хүүхэд буюу том хүү Мөнх Дэлгэрийн гэр бүлийнхэн. 4 дахь охин Наран гэрлийн гэр бүлийнхэн. 5 дахь хүүхэд Мөнх Батын гэр бүлийнхэн. 6 дахь хүүхэд Саран Чимгийн гэр бүлийнхэн. Мөнх Батын охин Инхмаа. Гандболын өсвөр үеийнхний улсын аварга. Үлзий сайхны болор эрдэнэ уран нугараач. Хятад улсад болсон дэлхийн циркчдийн гран-при шагналтан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан. Үлзий сайхны эр болт. Төрийн сойрхолд урлагийн гавьяа сэтгэлтэн хөгжмийн зохиолч Бирвагийн нэрэмжит улсын уралдааны 3 дугаар байрын шагналт дуучин. 7 дахь хүүхэд Мөнх сайхны гэр бүлийнхэн. 8 дахь хүүхэд Хүрэл төгсийн гэр бүлийнхэн. 9 дахь хүүхэд Саран туулын гэр бүлийнхэн. Улсын аварга Ичин хорлоо хүүхдүүдийн хамт. Аварга Ичин хорлоо дүү Наран цэцэг түүний хүү Батболдын хамт. Улсын аварга Ичин хорлоогийн хань Гончигбат. Улсын аварга Ичин хорлоогийн үр хүүхдүүд аж зээнаар Монгол улсын аварга Ичин хорлоо хань Гончигбат том хүү Мөнх Дэлгэр охин Саран Чимгийн хамт. Монгол улсын аварга шатарчин Ичин хорлоогийн 4 дүү Гочоо, Болд, Дэдма, Дорж Падамнаар эдүгэ Улаанбаатар батнаа аз жаргалтай инх тонх аж төрө тууцгааж байна.